За, юу вэ манайхан, би сая зарим гэсэн шууд дүүхээ юм хийсэн юм. Одоо ингэн одоо энийг хийхэд яадаг вэ гэхээр эхлээ молоко хэрэгтэй. Аяга тал молоко хийнэ. Тэгээд дараа нь сүү хийгээд, тэгээд дараа нь хутгаж байгаа. Тэгээд хөргөгчинд нэг цаг байлгаж байгаад тэгээ болно. Тэ. Тий. Тэгвэл идэж үзье. За. Гоё юм байна уу? Мм. Та нар бас туршиж үзээрэй. Аймар гоё юм байна. За мэ. За, одоо бид идэж. Тэ? Мм би юу гэж байна. Аа, тийм. За, одоо чи нэр байл энийг бариач. За. За, үгүй биш ээ, энэ зарим. За, одоо ид. Мэ чанга дугаарч байна. Дүүтүү мэн. Тэгээ би дараагийн 2000, одоо би 10,000 subscribe хүрвэл би Дубай шоколадын бүх юм катафи тэр анагаахын самбарын тэр кремийг тэр өөрөө бүгдийг хийнэ. Тэгээд 10,000 subscribe хүрэхээр хийнэ. За, тэгээд 10,000 subscribe хүрэхийн төлөө. За, тэгээд ийм замиг бид нас заргалаа. За, байж манайхаа. Ийм яа бид хоёр орон дээр ёо заваач юм да. За, ихвэл Ёо, надад чамч. Дэлээ. За. Одоо та нийт ням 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 гоё ягаа эцтэй манайхаа. Одоо бид Байж байж эднээс түгт юм ням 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 ням. За, одоо бидний өөртөө идэт юм ням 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 ням. За, энэ аймар гоё замиг байна. Одоо би амарч. Энэ хоёрхан л орцтой. Хий агаагийнхаа үнэндээ алхачлаа шүү. Мм. Хүү чи ой. Наад. За, ид хурдан ид. Аймар гоё замиг болсон байна. Арай л чихэрлэгүү. Та нар молокоогоо жоохон хийгээрэй, тал биш. Талаас жоохон. Арай л чихэрлэг байна. За, тэгээд дараагийн бичлэг дээр уулзъя. Баяртай. Бүрийн дуртай үзгээс. Хаха.